Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Бяцхан шавь нартаа энэ өдрийн мэндийг хүргэе. Бид өнгөрсөн 7 хоногийн хичээлээр хомтой 3 тэмээхийг уншиж цэвэр сайхан бичих дасгал ажилласан байна. Үүнийгээ гэрийн даалгаварт маш сайхнаар бичих даалгавар өгсөн байгаа. За, багш нь энд өнөөдөр жишиг болсон хоёр хүүхдийн бичвэрийг үлгэрлэж харуулахаар бэлдэж ирсэн байна. Хүүхдүүд маань хараад яаж бичсэн байна вэ гэдгийг маш сайн анхаараарай. Өнөөдрийн хичээл бол галигаас үндэсний бичигт зөв бичих гэсэн хичээлийг орох нь. За, галигаас үндэсний бичигт зөв бичихдээ хэд хэдэн зүйлийг анхаарах хэрэгтэй байдаг. Багш нь үүнийг хичээлийнхээ эхэнд томилоод хүргэе. За, А, Э, И, О, У, Ө,Ү гэх мэт үндсэн 7 ангишиг маань үгийн эхэнд, үгийн дунд, үгийн адагт гэсэн хэлбэрээр монгол бичигт бичигддэг байгаа. Энэ нь кирилл бичгийн том үсгээр бичих, жижиг үсгээр бичихтэй агаар нэг юм аа. Харин энэ үгийг бичихдээ, үсгүүдийг маань бичихдээ, үгэнд оруулж бичихдээ үгийн тэргүүн үед гийгүүлэгчийн дараа бичихэд бүх үсгийн тэтмийг хасаж бичдэг байгаа. За, монгол хэлний эгшиг зохицох ёсны дагуу А, Э, О, У, Ө,Ү үсгүүдийг үгийн адагт бол ялгалгүйгээр бичсэн байгаа. За, энэ нь жишээ нь аварга гэдэг үгэнд абургу гэж эр үгэнд эр эгшгээр дуудахаас абур го гэж эм үгээр эм эгшгээр хэзээ ч дуудахгүй учраас энэ бол маш ойлгомжтой болж байна. За, багш нь жишээ болгож нэгэн гийгүүлэгчийг бас бэлдсэн байгаа. За, энэ бол гийгүүлэгчийн ард А эгшиг, үгийн тэргүүн үед А э эгшиг, үгийн дунд А э эгшиг, үгийн адагт А э эгшиг маань ра эгшигийн араас, ра гийгүүлэгчийн араас яаж байгааг харж байна. За, мөн адилхан ри, ро, ру, рөө, рүү гэж бичихийг харж. За, дараагийн үсэг. Дараагийн бүлэг үгс нь бол нум түсэг. Нум түсгэнд бидний гаргадаг нэгэн алдаа бол нум түсгийн дотор нь эгшгийг оруулалгүйгээр бичдэг. За, нум түсэг гэдэг нь ба, г, х, нг үсгүүд энэ бүлэг үсгэнд багтаж байгаа. За, жишээ нь энд үгийн эхэнд багш гэдэг үгэнд шүдийг оруулж бичсэн байна. Би гэдэг үгэнд мөн адил шүдийг оруулж бичсэн байна. За, бичиг гэдэг үгэнд мөн адилхан шилбийг нум түсгийнх нь нуман дотор нь оруулж бичсэн байгаа. За, мөн боломж гэсэн үгэнд мөн адилхан гэдсийг оруулж бичсэн. За, бүдүүн гэсэн үг байгаа. За, энэ үгүүд бол дандаа сурах бичгэн дээрээс түүж авсан үг учраас за, бүдүүн гэсэн үгэнд мөн адилхан гэдсийг оруулаад үгийн эхэнд үг бичихдээ шилбэтэй нь бичиж байгаа. За, тэрүүгээр бичсэн байна. За, энд шувуу гэдэг үгэнд сибагу гэж бичиж байгаа. Тэр эгшгийг оруулж бичсэн байна мөн. За, энгээ үсэг. Энгээ үсгэний хувьд мөн адилхан сурах бичгэн дээр байгаа багш нь 6 үгийг олж авсан байна. За, энд мөнгө гэдэг үг байна. Мөнгө. Эхлээд эм үгэнд яаж бичих вэ гэдгийг харах. За, нум түсгийг нь доор нь бичсэн байна, тийм ээ. Энгээ үсэг нь арай багахан. Дараа нь энх гэдэг үг байна. Дараа нь цэнгүүн гэдэг үг байна. За, энэ гурван үгэнд эм үгэнд. А харин дараагийн хоёр үгэнд бол эр эгшиг харагдаж байна. За, энэ тунгалаг гэхэд энгээ үсгэнд гааг оруулж бичсэн байгаа. Мөн мянган гэдэг үгэнд энгээ үсгийнх нь нум дотор нь гааг нь оруулж бичсэн байх жишээний. За, ард талд нь мөн унших гэдэг үйл үг байна. Унших гэдэг үйл үгэнд мөн адил шууд залгаж ингэж бичсэн байдалтай байна. За, дараа нь Г Х үсэг. Г Х үсгэд гэрэл. За, мэдээж эр үгэн дээр бол ярих боломжгүй. А О У дээр бид шууд явах нумаас нь гадна бичих учраас, тийм ээ. За, гэрэл гэдэг үгэнд шүдийг оруулж бичсэн байна. Хилчит гэсэн үгэнд мөн адилхан шилбийг. За, хөвгүүн гэсэн үгэнд мөн адилхан оруулаад хөвгүүн хөөрхөн гэсэн үгэнд үгийн эхэнд орох хөө үед гэдэс маань шилбэтэйгээ, харин үгийн адагт орох. Хөө үед гэдэс шилбэгүй байгаа яг ингэж харагдаж байна. За зөөж, зөөх гэж үг байна. Өргөсөн гэж үг байна, тийм ээ. Эргүүгсэн гэж бичиж байгаа. За энэ үсгүүдийг, нумт үсгүүдийг яаж бичих вэ гэдгийг бас маш сайн анхаарах хэрэгтэй байдаг учраас багш нь үүнийг анхааруулж байгаа юм аа. За цааш нь мөн монгол бичигт дэвсгэр үсэг гэж байгаа. Дэвсгэр үсэг нь бол наамала ингээ буюу намланг, зөөлөн дэвсгэр, БГР бага расада буюу Багарсад бэгэрсэд гэж мөн хэлнэ. Хатуу дэвсгэр гэж. Үүнээс бусад үсэг нь бол ардаа ямагт эгшигтэй буюу дэвсгэрлэхгүй. За дэвсгэрлэнэ гэдэг маань үгийн дунд болоод адагт ардаа ямар нэгэн эгшиггүй үе битүүлж орохыг бол дэвсгэрлэнэ гэж хэлдэг. Монгол хэл, монгол бичгийн хэлнэ. За дэвсгэрлэж бичихэд анхаарах хэд хэдэн үсэг байдаг. Хамгийн эхэнд бичсэн наа үсгийг харах юм бол хэрвээ наа үсэг, га үсэг хоёр мөн адилхан тэр хатуу дэвсгэр дээр байгаа га үсэг рүү анхаарлаа хандуулаарай. Наа үсэг, га үсэг хоёр маань дэвсгэрлэж орж байгаа тохиолдолд өмнөө дусалгүй бичигддэг. Мөн даа үсэг хамгийн сүүлд хүснэгтэнд хамгийн сүүлд харагдах даа үсэг бол дэвсгэрлэж орж байвал уурган дээ буюу хэвтэй дээгээ болж үгийн дунд гэдэс, үгийн дунд гэдэс шүдээр, үгийн адагт гэдэс сүүлээр тэмдэглэдэг байгаа. За одоо бүгдээрээ дадлага ажил хийж үзцгээе. За амжилт бол хичээсний үр дүн, өөр юу ч биш гэсэн онц үгийг багш сонгож авсан байгаа. За энд харагдаж байгаа 6 холбоо үгийг үндэсний бичигт хөрвүүлж бичих байгаамаа. За ингээ хамтдаа уншаад хөрвүүлцгээе. Нөхөд, үүн, санал, морид, уун, төбөр, гэн, ураа, чод, уун, эвлэл, ногтуу, тай, унаа, га, агуулас, уун, оргил, гоби, нугууд. За энд багш нь энэ үгийг бичихдээ үг үеүүдийн дунд зураас татсан байгааг анхаарч анзаараарай. Энэ бол өмнөх үгтэйгээ хамтдаа уншигддаг тухайн үгийн хэсэг буюу нөхцөл дагавар орхиц А, Э гэх мэтийг тэмдэглэсэн байгаа. Мөн багш нь энд улаан хүрэн өнгөөр тэмдэглэсэн үсгүүдийг хараарай. Энэ нь ардаа ямар нэгэн байдлаар эгшиг аваагүйгээр дэвсгэрлэж орсон байгаа. Энэ үсгүүдийг яаж буулгах вэ гэдгээ бас анхаарах хэрэгтэй. Мөн энд түрүү ярьсанчлан хөө, хүү, хи, хэ, гэ гэх мэт үсгийг үгс үеийг багш нь бас ногоон өнгөөр тэмдэглэж өгсөн байгаа. За. Багшийнх нь бичсэн тэнд харагдаж байна. За одоо энд монгол бичгээр бичсэн хэлбэрийг харахдаа энэ дээр зураас татсан байсан бол энд зураас татаагүй байгаа нь харж байна, тийм ээ. Нөхөд уун гэдэг дээр нөхөдүүн. Энд байгаа зураас бол хамт уншихыг л сануулж байгаа. Тухайн үгийн үргэлжлэл гэдгийг санах хэрэгтэй. За тэнд багш нь мөн адилхан дэвсгэр үсгүүдийг ижил өнгөөр тэмдэглэсэн байна. Мөн адил ХГ, Хи, Ги, Хөө, Хүү, Гөө, Гүү гэх мэтийн үеийг ногоон өнгөөр тэмдэглэснийг ялгаж хараад бичиж авъя. За хичээлийн маань дараагийн алхам буюу 7 хэмжиж 1 огтлол. 7 хэмжиж 1 огтлол гэдэг маань энд бичсэн үгсийг галгийг уншаад монгол бичгээр бичсэн эх рүү анхаарлаа хандуулаад тэнд байх ёстой үеийг нь нөхөх ёстой байгаа. За жишээ нь хамгийн эхний үг бол холбоог бол хилчдийн тангараг. Хилчдийн тангараг гэдгийн ингээ болоод га үеийг энэ дээр нөхөх нь ээ. За дараагийн холбоо үг бол сурагчдун зөвлөл буюу сурагчдын зөвлөл гэдгийн. Дэвсгэр Б Л үеийг тэр нүдэнд нөхөх нь байна. Мөн дараагийн холбоо үг нь өхөд уун хамтуулыг буюу охидын хамтлаг дээр хи үеийг нөхөх нь байна. За, дараагийн холбоо үг хб гү дүүн баг дээр дэвсгэр г үсгийг нөхөх нь байна. За, дараагийнх нь үгс үүн тайлбарыг гэдэг дээр дэвсгэр С үсэг буюу үгсийн тайлбар гэдгийн дэвсгэр С үсгийг олд нөх. За, улс орон нугууд гэдгийн руу үеийг тэрэн дээр нөхөхөр байна. За, энд багш нь сая яг өнөөдрийн хичээл маань эхэлснээс хойш ярьсан онцгой үгүүдийг бид нүдээрээ харсан үеүүдийг далдалсан байгаа учраас тийм их хэцүү биш байгаа. За, хамгийн эхэнд ингээ болоод га үсгийг ингэж бичих байжээ. За, дараагийнх нь зөвлөл охид баг үгс орон за гэж нөхсөн байвал зөв нөхөхөр байна. За, дараагийн алхам буюу бурууд нүд хурц. За, багш нь энд галгийг өгсөн байна. Ард талд нь дахиад монгол бичгээр бичсэн эхийг өглөө. Энд багш нь албаар хэд үгийг алдаатай бичсэн байгаа. Алдаатай бичсэн үгсийг олж алдааг нь засаарай. За, энд шибагудун жиргэгээ буюу шувуудын жиргээ эмч нарын өрүүгээ буюу эмч нарын өрөө загаан уу тугал ууд буюу зааны тугалууд эхээ үрс үүн баяр буюу эх үрсийн баяр хүмүүсийн ярья буюу яриа уяагачдун гал буюу уяачдын гал гэдэг дээр 6 үгийг алдаатай бичсэнийг олъё. За, ажиглаад алдааг нь олсон бол хамтдаа шалгацгаая. За, шувууд, шибаагууд тийм ээ. Эмч мөн тэнд тугал баяр хүмүүс уяачид гэсэн 6 үгийг алдаатай бичсэн байжээ. За, юу юун дээр алдаатай бичсэн бэ гэдгийг нь хэдэн эргэн санацгаая. Энд уурган дээр буюу үгийн дунд орох даа гэж бичсэн. Ингэхлээрээ шибагууд биш шибагуудаа гэж уншигдаж байгаа. А энд эмчи биш эмжи гэж ж үсгээр бичсэн байна. А энд тугал гэдэг үгийг өмнө нь өө үетэй буюу шилэв нэмсэн байна. Энд баяр гэдэг үгийг байры гэж бас буруу бичсэн байгаа. Энд хүмүүс гэдгийн шилбийг нь хаясан байна. Энэ маш их анхааралгүй байдлаас хурдан бичих үйл явцад бас энэ алдаа гардаг. Энэ маань шилбийг нь хаях, тийм ээ. За, уяачид гэдэг үгийг уяахаачид дусал орхисноосоо болж энэ үгийг хаа гэж уншихад хүрж байна. За, одоо бүгдээрээ эрдмийг хичээлээр эрлийг сургаар буюу маш анхааралтай сурах бичгээ нээгээд сурах бичгийн 57 дугаар талд байх эхийг үндэсний бичигт буулгацгаая. А ингэхдээ сая бичсэн холбоо үгүүд маань энд оролцсон байгааг хараарай. За, эхнээс нь эхлээд багш нь маш удаан уншина, зэрэг бичээд монгол бичиг рүү буулгаад яваарай. Би ахаа тай бан бүгд дундаа зураастай байгаа учраас хамтд нь уншина, ахтайгаа гэсэн тийм ээ. Хам туу дэвсгэр эмийг санаарай. Хийличид хийличид үн хилчдийн тангараг. За, сая бид хилчдийн тангараг гэдэг үгийг үзсэн байгаа. Тийм учраас энэ бол төвгүүхэн хийчих байхаа. Эр гү хү өргөх. За, багш нь тэрийг ном үсгийн жишээн дээр харуулсан байгаа. Ёслолыг үзээлээ. За, хамтдаа бүгдээр ахиа уншъя. Би ахтайгаа хамт хилчдийн тангараг өргөх ёслолыг үзлээ. За, дараагийн өгүүлбэр Уурачуд уун эб лэл үн түрүү гарсан холбоог байна. Ши нэ үзэс хүү лэн үзэсгэлэн шинэ үзэсгэлэн гарчээ. Урчуудын эвлэлийн шинэ үзэсгэлэн гарчээ. Эхэ о рун у бан эх орныхоо 33 33 гоби нуугууд говинууд яан говинуудаа нэ р л жү нэрлэж суруулаа суруулаа. Эх орныхоо 33 говьдыг нэрлэж сурлаа. За, Мон энэ ингээ үсэг буюу энхлэг байна. Их энхлэг байна. Монголчууд ту. Энд дуу биш ту байгааг маш сайн анхаараарай. Эб э монголчууд эвэй монголчуудад эвэй чи хула чухал бол ху и буюу болохыг монголчуудад эвэй чухал болохыг ай ла га гуул ба буюу ойлгуул монголчуудад эвэй чухал болохыг ойлгуулав. За, энэ түрүү бичсэн эм чи нар ун нарын өө рү гэ өрүүгээ эмч нарын өрөө ц бэр хэн цэвэрхэн бай ху буюу байх бай ху ша га дал га шагаарлага тай шаардлагатай. Эмч нарын өрөө цэвэрхэн байх шаардлагатай. За ган о зааны тугул тугул ууд уудыг тусад нь бичиж байна, тийм ээ. Эхэ и е эхийнхээ сэгүүдэр тү сүдэрт эхэл нэ. За. За, бичиж дуусгаад хамтдаа тулгаж харцгаая. Зөв бичсэн байна уу гэдгээ. Би ахтайгаа хамт хилчдийн тангараг өргөх ёслол үзлээ. Урчуудын эвлэлийн шинэ үзэсгэлэн гарчээ. Эх орныхоо 33 говиудыг нэрлэж сурлаа. Монголчуудад эв эй чухал болохыг ойлгуулав. Эмч нарын өрөө цэвэрхэн байх шаардлагатай. Зааны тугалууд эхийнхээ сүүдэрт эрхэлнэ. За, багш нь энэ эхийг бичих явцдаа ногоон, улаан, цэнхэр гурван өнгөөр тус тусад нь бичсэн зарим нэг үгс бүтээврийг ялгаж тэмдэглэсэн байгааг сайн анхаараарай. Энэ маань та бүгдийн дараагийн үзэх хичээлийн сэдэвтэй холбогдох учраас анхааралтай тэмдэглэж аваарай. За, ингээд гэрийн даалгаварт уйгагүй хүн уул нөхөрлөнө буюу өнөөдрийн үзсэн хичээлээ бататгаад сурах бичгийнхээ 57 дугаар талд байх 3 4 дугаар дасгалыг зааврын дагуу гүйцэтгээд үлгэрийг гэр бүлийнхэндээ ярьж өгөөрэй. Өнөөдрийн хичээл энэ хүрээд өндөрлөж байна. Баяртай хүүхдүүд ээ..